Анхаарлаа хандуулж баярлалаа үзэгчдээ. Зочны цаг танд хүрэхэд бэлэн болж байна. Тэгэхээр өнөөдөр бид гарааны бизнес эрхлэгчдэд зориулсан сонирхолтой шинэ мэдээллүүдийг хүргэхээр өнөөдрийнхөө зочдыг өрсөн. Өнөөдрийн зочин Старт компани дижирхийлэгч Батбаатар, мөн GSB Capital банкны санхүүгийн байгууллагын санхүүгийн шинжээч орчлон нар юм а. Бидний урьдчилан хуулиар авсан та бүхэнд баярлалаа. Тэгэхээр гарааны бизнесийн экосистемийг хөгжүүлэгч одоо Старт компанитай хамтарсан Старт демодын арга хэмжээ зохион байгуулагдана гэж байна. Одоо эх сарын тодруулах юм бол эх сарын 8-нд зохион байгуулагдах гэж байгаа шүү. Тэгэхээр Demo day гэдэг маань яг юу гэсэн үг вэ? Яг энэ арга хэмжээ маань яг ямар зорилготойгоор ямар хүмүүсийн дунд одоо зохион байгуулагдаж байгаа талаарх ихний мэдээлэл өгөөж. Demo day маань ерөнхийдөө бол одоо стартапуудыг хооронд нь уралдуулах те стартапуудыг хөрөнгө оруулагч нарт танилцуулах зорилготой өдөрлөг байгаа. Тэр өдөрлөгтөө бид нар энэ арга хэмжээгээр дамжуулаад стартапуудаа олж авах. Тэгээд цааш нь уралдуулан 3 компани шалгаруулж урдцгаар хөтөлбөрт хэрэгжүүлж тэднийг уршин хөгжүүлэх зорилготой орсон байгаа. Тэр арга хэмжээ маань бид нар өөрсдөө 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр зарласан. 500 сая төгрөгөөр бид нар хөрөнгө оруулалтын сангийн зарчмаар гэхдээ бид бол 3 компанид тусдаа хуваарлаж үе шаттайгаар хөрөнгө оруулах болно. 500 сая 3 компани тэгэхээр 3 компани шалгарна гэсэн үг үү? Бус нь одоо бусад оролцогчдод бас нээлттэй ямар боломжууд гарах вэ гэдэг. Процессын үед ер нь юу вэ гэхээр энэ демодо гэдэг арга хэмжээ маань өөрөө яхаарахгүй олуулсан мэтэл. Тэгээд компаниуд маань өөрсдөө хөрөнгө оруулагчны өмнө танилцуулга хийж найраагаа хийгээд хөрөнгө оруулалт авдаг байгаа. Тэгээд та бүгд сайн мэдэх бол одоо сая сүүлд Rakuten гэдэг Японы компани байгаа тийм. Тэр хэд маань яасан бэ гэхээр өөрсдөө акселератор хөтөлбөрөөр зарлаад тэнд одоо юу вэ гэхээр Techstar гэдэг байгууллагт одоо захиалгаагүй тэр байгууллага маань юу вэ гэхээр дэлхийд даяар Techstars-ын яг тэр зарласан уралдаанд орох зорилготой 100-аад одоо компаниуд шалгаруулад түүнээсээ шилдэг 10 шалгаруулж өгч байгаа байхгүй. Түүнтэй адилхан одоо юу гэдгийг GSB Capital гэдэг компанитай бид хамтраад GSB Capital хэрэгтэй байгаа стартапуудыг бид хэд олж өгөх зорилготой юм. Тэгээд олж өгөх зорилгоор буюу 50 компани бүртгээд 50-аас 10 шалгаруулад 10 дээрээ бид нар бэлтэж чаад 11 сарын 7-ны өдөр демодо арга хэмжээ болно. Түүнээсээ бид 3 компани шалгаруулж аваад 3 компани бид боожуулах буюу акселератор хөтөлбөрт оруулах. Тэр эдийн нэг жил хийх хэмээг бид хэд яаш хүсэлж чаад 2 сарын дотор болгоод тэгээд дахиад чи одоо яг мэрэгжлийн баг тасаж авч байгаа. Төлбөрийн одоо менторуд орж ирэх санхүүгээлээ санхүү хүмүүс орж ирээд тэрэн дээрээс тухайн компани санхүүдээр ажиллаад за наад чи хөрөнгө оруулалтаа бол яаж тооцох өгөөж яах юм гэдэг те тэр болгон дээр нь ажиллаад бэлэн болгоод GSB Capital төлөөлөгч өстой эдгээр маань тухайн компаниудаа өөрсдөө сонгосон компанид харж агаад хөрөнгө оруулалтаа хийх хэрэгтэй байна. Тэгэхээр энэ удаагийн маань одоо шагналын сан маань нийт 500 сая байна. GSB Capital банкуд санхүүгийн байгууллагад хэрэгтэй стартапуудыг гэхээр яг тодруулах юм бол яг ямар чиглэлийн одоо бизнес эрхлэгчид гарааны бизнес эрхлэгчид хамрагдах давуу боломж гарч ирнэ гэсэн үг вэ? Энэ ерөнхийдөө бол одоо яг сүүлийн 2 жилийн одоо банкусын салбарын дэвшлээс харж үзэхэд бол бид нар өөрсдөө бас мэдээж хоцорлогоо те өөрсдөнд хэрэгтэй санхүүгийн салбарт ахиц болохоор дэвшил болох компаниудыг шалгаруулахаар ажиллаж байгаа. Тэр компаниуд нь гэхдээ зөвхөн санхүүгийн компани биш мэдээж хөрөнгө оруулалтыг бид нар бол голж хэлэхгүй технологи суурьтай нийгэмд ямар ч хэрэгтэй бүтээгдэхүүн хэрэгтэй шийдэлтэй компаниудаа бид нар айлуулах дэмжинэ. Нөгөө талаас бид энэ арга хэмжээгээр бол шалгарсан компаниуд нь нэг нь бол ямар ч санхүүгийн байгууллагын юм уу эсвэл одоо ерөнхийдөө технологи буюу те логистик тиймэрхүү чиглэлийн байгууллагуудыг бид нар харж байгаа. Тэн дотроос тэр компаниудаа бид нар хуваарлаад хооронд нь оролдуулсан хэдий ч мөнгөн шагнал бол бид нар ялахгүйгээр амжилтсан хамгийн ирээдүйтэй гэсэн компанид хөрөнгө оруулахаар орсон байгаа. Тэр нь юм байгаа гэсэн үг. GSB Capital-ийн хувьд энэ жилийнх нь 500 сая. Гэхдээ энэ бол ингээд дараа жилийнх дахиад өрсөн гэсэн үг. Тэгэхээр ямар ч төрлийн компани байж болно. Гэхдээ бид хэд энэ удаагийнх дээр илүү шин залуу компаниудыг хайж байгаа гэсэн үг. Арай илүү early stage дээр явж байгаа тийм компаниудыг хайж болоод тухайн компанид хөрөнгө оруулалтууд хийнэ. Тэгээ эхний удаагийн хөрөнгө оруулалтаа зогсохгүй зөв байх юм бол дараа дараач нэгээд илүү одоо хамттай илүү цаашаа хөгжөлтөнд туслаад явах боломжтой гэсэн. Одоо нэг яг гарааны бизнес эрхлэх одоо санаа байлаа гэхэд санаагаа худалдаад явах юм одоо ийм боломжууд нэтэр байх уу? Бид хэдийн энэ удаад арай илүү бас
санаанаас арай дээр төвшнээ буюу тодорхой хэмжээний нэг бүтээгдэхүүнтэй гаргацсан тий тодорхой хэмжээнд бас туршилтуудаа хийсэн тийм компаниуд илүү сонирхож байгаа. Нэг үе бодоход яг нь гарааны бизнес эрхлэгчдийг дэмжих, боожуулах одоо энэ хөрсөөрийг бий болгох тал дээр их сайн ажилдаг болоод байна гэж хараад байх шиг байна л да. Одоо энэ чиглэл нь эхлэх хөгжиж чинь харьцангуй хөгжил явагдаад байна гэж хараад байгаа. Тэгэхээр түрүү хэлсэн шүү дээ одоо жирийн компани одоо өөрсдөө явах юм бол нэг 2 жилийн хугацаанд явах юм бид нар нэг хэдийн хугацаанд одоо боожуулах боломжтой гэж харж байна. 2 сарын хугацаанд гэв тий. Яг энэ шиг мэргэжлийн баг ажилласнаар одоо яг энэ бүрэн энэ авчирснаар компаниудад ямар давуу тал бий болдгийг зөвхөн одоо энэ бол хөрөнгө оруулалтыг татах асуудлаар хязгаарлагдахгүй байх гэдэг л бодогдоод байна л да тий. Нөгөө одоо хүний нөөцийн зөвлөгөөний зах зээлийн судалгаанаас авахуулаад ер нь олон талын мэдээлэлээр хангах боломж давуу талуудыг төвлөрдөг. Ямарч манайх старт компанитай хамтарч байгаа зорилго нь бол бид нар өөрсдөө хоёр талын өөрөөсөө туршлагаа хуваалцаж тий. Нэг нь бол хөрөнгө оруулалт болон санхүү өөрсдийн зөвлөгөө тэрийг бол стартапуудад хүргэн. Старт компани маань болохоор бас адилхан боожуулагч компани өөрсдөндөө туршлагаа бидэрт хуваалцаж стартапуудыг ямар аргаар шилдэгин те ямар аргаар бид нар цааш нь хөгжүүлэх ёстой юм. Тэдэрт биднэрт дэмжлэг үзүүлж байгаа. Цаашлаад гэхдээ энэ нь бол мэдээж зөвхөн хөрөнгө оруулалтаар зогсохгүй урт хугацаанд дахин хийх боломжтой арга хэмжээ байгаа. Арга хэмжээнээс гадна бид бол цаашлаад хөрөнгө оруулагчдыг бусад стартапуудтай холбож өгөх, санхүүгийн зөвлөгөө өгөх үйлчилгээ хийхтэй. Бид өөрсдөө хүрээнд бол стартапууд хөрөнгө оруулагч нарыг дунд нь уулзуулах зорилготой, цаашлаад хөрөнгө оруулалтын сан, хөрөнгө оруулалтыг багц бүрдүүлэх тийм зорилготой байгаа. Ер нь одоо юу гэдэг стартапуудын хувьд томоохон корпорациас хөрөнгө оруулалт аавна гэдэг нь өөрөө маш том давуу талууд байдаг. Нэгт юу вэ гэхээр стартапуудад юу байдаг вэ гэхээр нарийн мэргэжлийн боловсон хүч байхгүй. Тухайн салбарын одоо юу гэдэг нь дэд бүтц буюу одоо жишээ нь юу гэдэг хэрэглэгч нар байна те томоохон дэд бүтц байхгүй. Тэгээ мэдээж тэрийг үйлчлэлгээ хийх нарийн мэргэжил ноу хау байдаг. Тэгэхээр мөнгө авснасаа гадна бидгээд илүү корпорациас хөрөнгө оруулалт авах гэдэг нь тэр том дэд бүтц рүү бид орох боломжтой болж байгаа гэсэн. Тэр нарийн мэргэжлийн хүмүүс бидэнд туслах боломжтой гэсэн. Тэгэхээр энэ удаагийн арга хэмжээ маань бас демодей маань энийг өөр илүү онцлог байгаа гэсэн. Ер нь цаашдаа бас энэ чиглэл дээр одоо хийгдэх шаардлагатай одоо ямар шинэ санаанууд байна гэж харж байна. Ерөнхийдөө бол одоо стартап ертөнцийн тий одоо сонин сайхан одоо цаашид зорж байгаа чиг хандлагууд ер нь бас яг хэрхэн явж явах шиг байна. Яг хоо бидний старт компаниуд ажиллаж байгаа юу болж байгаа гэхээр сүүлийн үед энэ стартап ертөнц рүү корпорациуд илүү гарч ирж байна. Энэ нь өөрөө хэд хэдэн зорилготой байгаа. Тэгээ сүүлийн үед ярьж байгаа гэхээр таад мэдж байгаа. Сүүлийн уламжлалт байгууллагуудаас илүү IT компаниуд одоо топ 50 ороод ирлээ индекс рүү орсон. Тэгээ тэрийг юугаар илүү болоод яагаад ингэж байгаа юм мэдээж тэрийг нэг аюу байна. Entrepreneurship mindsetтэй байна. Соёлын ялгаатай байна. Илүү хурдны ялгаатай байна те. Эдгээр зүйлүүд байгаад байдаг. Тэгэхээр илүү энэ дээр одоо толгойлсон буюу стартапууд маань энэ зүйлээрээ илүү байгаа болохоор асуулт нь юу байлаа бисээ болчихлоо. Тэгээд одоо бас ямар энэ чиглэлд одоо гарч байгаа шинэ одоо зорилго, шинэ хандлагууд нь бас юу байх шиг байна. Тэгэхээр илүү яг нэг корпорац инновацийн зүйлтэй илүү холбогдож байгаа. Гарч ирж байгаа. Корпорац инновац маань өөрөө ер нь 8 төрөл дотроо хэд хэдэн аргуудаар явагддаг. Тэгээд тэрний ер нь хамгийн эцсийн одоо зүйл нь юу вэ гэхээр илүү өөрсөндөө хэрэгтэйгээ стартапуудаа цуглуулад түүндээ хөрөнгө оруулалт хийгээд явах. Энэ хөө одоо чих хандлагууд байна. Тэгээ энэ дээр одоо түүчилээд алхаж байгаа байгууллага маань одоо Шунхлай группийн GSB Capital гэх банк ус байна. Мөн бид Mobicom корпорацтай хамтраад coworking space нээж байгаа. Тэгээ тэрний зорилго юу вэ гэхээр Mobicom корпорацууд илүү стартапуудтай ойр байх чинь. Тэгээд эднэртэй илүү соёлоос нь суралцъя. Бас яг зөв компани байвал тэрнтэй хөрөнгө оруулалт хийгээд өөрсдөө одоо мерж хийх сонирхолтой байгаа. Яг энэ нэг тийм залгамж одоо тий өөрсдийнхөө хэрэгтэй юг байжуулдаг яг энэ нэг чиг хандлага бас их одоо бизнесийн одоо дэмтэй байдаг баг та тий одоо. Мэдээж. Юу одоо бол манай бусад банкны санхүүгийн байгууллагуудыг харж байгаа одоо тэргүүлэгч нартай тэд нар хажуудаа маш том финтекийн багтай байна, компанитай байна. Өөрсдөө ерөнхийдөө бол технологийн компани болж хувирж штэ. Тэр чиглэлийн дагаваас бид нар арай нэг өөр аргаар энийг хөтөлбөрийг хэрэгжүүлж өөрсдөндөө бас хажуудаа стартап компанитай тэр стартап компани манайд дэмжигчтэй байж болно. Өөрийн гэсэн үнэхээр өндөр бүтээгдэхүүнтэй те сайн бүтээгдэхүүнтэй бол тэрийг бол бид нэр хөрөнгө оруулагчийн талаас дэмжиж тэр компаниг гарч иртэл нь бол ажиллах ёстой байгаа. Цаашлаад бид нар
стартапуудыг зөвхөн GSB-гийн одоо санхүүгийн зэрэгдэх компани биш. Шунхлагийн ч юм уу бид нар логистик бусад харьяа компаниуд, нэмэртэй компаниуд бол үгүй хайж байгаа. Яг энэ арга хэмжээний зорилго нь бол тэр хүрээндээ бол мэдээж технологийн компаниуд илүү нээлттэй болж өгч байгаа. Тэгээ ганцхан стартапууд нь бага хэмжээний одоо юу гэдгийг хөрөнгө шаардлагатай гээд эрэхт нь бид нар мөнгөний нөгөө явуулчих шүү дээ. Мэдээж айл болох урт хугацаанд авч явах бол зорилготой ажиллаж байгаа л да. Тэгэхээр хөгжлийн аялал шатанд байгаа гарааны бизнес эрхлэгчтэй хувьд нөө хэрэглэгчээ татах хэрэгцээ, эргэлт хэрэгцээ гүйцэтгэх тэгэл нөө доктортой өсөлтийг бий бол яаж биелэх вэ гэл олон ингээд асуудал тулгардаг нөгөө туршлага дутдаг юм нөхцөлд те. Одоо яг танай байгууллагуудад хандаад одоо мэрэгжлийн зөвлөгөө авах нөгөө судалгаа юуг нь одоо ашигладаг ч юм уу ийм боломж нээлттэй байдгүй. Ер нь ийм хандлага хэр байдаг вэ? Манай стартапууд яг тодорхой шаардлагатай ажиллаж чадж байна уу? Тэмээдээ стандарт нөрөө тийм зайлшгүй акселератор хөтөлбөртөө цуг явдаг. Одоо сая жишээ нь одоо Rakuten-ийн хөтөлбөрт манайхаас бол ленд байна орж ирсэн. Анд глобал компани гэсэн үг. Тэгээд тэрэнд орно гэдэг чинь өөрөө амар том шалгуур байдаг. Тэрэнд орсноор өөрөө маш том нэр хүндийг авдаг. Тэгэхээр юу вэ гэхээр одоо манай зарлж байгаа демодей, стартинг демодей дээр GSB-тэй хамтарч энд орно гэдэг нь өөрөө хөрөнгө оруулалт аваа зогсоосоо гадна түүнд нэмэгдээд маш том боломжууд буюу бид нар мэдлэгийн акселератор хөтөлбөрт оруулаад тухайн компанид хэрэгтэй байгаа бүх зүйлээр нь зөвлөж байгаа. GSB Capital-ийн зүгээс өөрсдийнх нь дэд бүтцээ нээгээд өгч байгаа. Бүх цаашлаад Шунхлагийн дэд бүтцээ нээж өгнө гэдэг нь өөрөө маш том тухайн компани хөгжлийн шатанд нь ингээд өсрээд явах боломжуудыг нээж өгч байгаа нь маш онцлог гэсэн үг. Тэгээ үүгээрч одоо бид нар ямарчсан шин төрлийн одоо давлгаа юм уу тренд үүсгэсэн. Одоо энэ корпорац инновацийг ер нь анхдагчтай нийгэм байх зорилготой ямарчсан Шунхлай групп GSB Capital хамтран арга хэмжээг хийж байгаа. Төвчилж байгаа компанийнхаа жишээгээс харах сайхан байна. Өөр одоо жишээ нь ингээд жишээ дурдаад ярих юм бол одоо энэ дэс бид нэр маш том үлгэр дуурайлыг харах боломжтой. Энэ маань одоо тий одоо корпорац инновац одоо үлгэр жишээ болсноор ямар ахиц дэвшил одоо юу гарч ийн гэдэг дээр илүү яг нь хэрэглэгчдэд үзэгчдэд арай нэг ингээ ойлгомжтой байх хүнээс нь бас тайлбарлах юм байна. За энэ дээр санхүүгийн одоо ямарчсан финтек гэж явж байна тий. Тэр тал дээр бид нар бол санхүүгийн болон технологийн дэвшлийг мэдээж урагшлуулна. Технологийн компани маань өөрөө заав санхүү одоо финтек байх шаардлагагүй л мэдээж. Гэхдээ Монгол дахь технологийн компанийг дэмжих гол үүрэг зорилго болоод корпорацууд хөрөнгө оруулагч нар идэвхтэй оролцож иж цаашдаа нийгэмдээ гэсэн жижиг стартапуудаа цаашаа томруулах тий яг хэрэгтэй санаа оноо тэр бүтээгдэхүүнийг олонд нэвтрүүлэх тэр зорилго маань ямарчсан хэрэгж учиртай. Одоо бас яаж байгаа цаг үе нь болчиход байна те. Хөдөлгөхгүй бол болох ойлцоод байна. Гэхдээ түүжэл гэдэг нь өөрөө маш сонирхолтой зүйл. Сая бид хэд бас одоо Mongolia Startup Showcase гэдэг арга хэмжээгээр Сингапур, Малайзд хийсэн. Тэгээд түрүүн дээр нийт 29 хүний бүрэлдэхүүнтэй яваад тэгээд тэн дээр 2 дахь өдөр нь 3 дахь өдөр нь бид корпорац инновацийн өдөрлөг гэж хийсэн. Тэгээд тэн дээр юу яригдсан бэ гэхээр яаж энэ корпорацууд стартапуудаа хамтраад яаж инновац хийгээд байгаа. Тэгээд энэ дээр Tesco-гийнх маань явсан Tesco-гийн CEO болгосон гэдэг болгоо маань өөрөө нэг юм тэндээс аймаг гой зүгээр галгааж авсан. Тэрний юу вэ гэхээр Tesco гэдэг компаниуд юу вэ гэхээр бүтээгдэхүүн инновац дээр супер тэмнүүдэр бидэд мэднэ. Арцтай ундаа байна одоо төрлийн займгууд энэ болгон дээр инноваци маш сайн хийгээд байна. Гэхдээ бид хэд нэг хийж чадахгүй юм нь юу байсан бэ гэсэн чинь байгууллага доторх инновац буюу ажилчид дээр ажил. Тэр хүмүүст энэ майндсетийг суулгаагүй юм байна. Тэгэхээр одоо ийшээ бид хэд дайна гэдэг маш гоё том зорилготой болсон баа тэр хэд. Ингээ бодохоор стартапууд дээр одоо яг нэг анализ хийгээд үзэх юм бол одоо шинээр гарааны бизнесийг эрхлэхийг зорж байгаа хүмүүсийн одоо салбар нь гэх юм харах юм бол тийм өнөөдөр манай нөө зах зээлд байгаа яг тэр эрэлт хэрэгцээтэйгээ уялдаж чадж гинүү гэдэг асуулт байгаа юм л. Өөрөөр хэлбэл ямар ч чиглэл бид нар илүү их зах зээл тэрх боломжтой байгаад байна. Гэтэл яг тэр зах зээл рүүгээ бид нар орох хэмжээний одоо үйл ажиллагаа эрхэлж чадж гинүү гэж харах юм бол ерөнхийдөө бол яг хоо миний харж байгаагаар одоо санхүүгийн салбар бол одоо нэлээд урагшилж байна те. Ардуур нь дэд бүтцийг шийдэх технологийн салбар бол маш удаашралтай явж байгаа. Ягаад гэвэл байгууллагууд бол мэдээж хамгийн түрүүнд ашиг орлого харж байгаа те. Бид нар яг хоо санхүүгийн байгууллага хэдийч цаашлаад бол маш олон жижиг төслүүд бид нар өөрсдөө хэрэгжүүлж үзсэн. Зарим нь бол дутагдaltaй гарч ирсэн. Тэрэн дээр
Монголд ингээд гүгээд очиод бид нар дэмжлэг хэрэгтэй байна гэд очих хаягтай стартап юм уу эсвэл технологийн компани технологи нь байхгүй юм. Тийм учраас бид нар яг энэ демодын арга хэмжээгээр мэдээж маш олон дэд бүтцийг шийдэх чадaltaй санхүүгийн одоо юуны логистикийн тэгээд ERP шийдэх тийм чадaltaй компанид бас хайж байгаа. Тэрэн дотроо бол компаниуд нь том жижиг нь бол бид нар одоо сая зөндөө бид нар өөрсдөө судалсан. Тэрний эцэст бол ямарсан шинээр өөрсдөө хөөж явж тийм компаниудыг илрүүлэхгүй юм бол бид нар байгаа компаниуд Монгол үнэхээр цөөхөн байна. Цөөхнүүд нь тэгээд өөрсдийн зөвхөн ганц чаддаг юмар одоо өөрсдөө хийдэг юмд л сайн цаашлуулаа шинээр юм хөгжүүлэх гэхээр хүний нөөцч хүрэлцээ муутай багш Монголд бас. Тэгэхээр демодын арга хэмжээнд оролцож одоо бизнесээ одоо хөрөнгө оруулагчдын бизнесээ танилцуулах эдгээр стартапуудын хувьд яг ямар шалгуурыг хангасан байх ёстой вэ гэдэг ямар шаардлагыг тавьж байгаа энэ чиглэл дээр мэдээлэл өгөх юм бол бидний зорилго бол яг мэдээж түрүүн Батбаатар хэлсэн тодорхой хэмжээнд бүтээгдэхүүнээ амарчсан хийт босгоцсон за туршилтын хэмжээнд явж байгаа те бэлэн болгоцсон. Тэгээд яг туршилтаас гарахад хэрэгтэй санхүүжилтэн дээр бид нар орно гэж ярьж байгаа. Санхүүжилтийн хэмжээг нь тодорхойлж байгаа. Өөрсдийн бага бүрдүүлсэн цаашдын зорилгоо тодорхойлцсон. Яг одоо ямар чиглэлээр ажиллахын тийм та нар тэрийг мэдчих хэвээр тийм компаниуд маань. Яг тийм үү бол арга хэмжээний хадлаар хаана болох вүлээ яг байлаа бас нэг мэдээлэл өгвөл тийм. Ерөнхий ингээд форматаа харах юм бол юу болж байгаа вэ? Бид хэд нээлттэй зарлж байгаа. За өнөөдөр яг энэ GSB Capital болон Startupbase хамтарч байгаа энэ демодын дээр технологи сүртэй компаниуд маань оролцооч гэж. За эдгээрээс бид хэд 50 компани ерөнхийдөө аваад 50-аас бид хэдэг шигч байгаа 10 шалгаруулж байгаа. 10-аас 3 хөрөнгө оруулалт авна гэдэг байна. 10-аас 11 сарын 7-ны өдөр бид хэд авраг дээр өөрөө демодын арга хэмжээ хийн. Тэндээсээ 3 шалгаруулж авна. 3-ыг бид хэд боожвол акселератор хөтөлбөрт оруулаад сарын турш оруулаад тэндээсээ гарч ирсэн 3 дээрээ нийт маань нэгтнийх үү 3-т гэдгээ шийдээд хөрөнгө оруулалт хийх. За ер нь ингээд стартап компаниудаа одоо хандаж зөвлөгөө өгөх гэдэг юм уу те илүү их одоо мэдээлэлжүүлэхийн тулд бид одоо юу хийх хэрэгтэй ямар одоо санаа оноо хэлэх вэ гэдэг дээр өргөжлөлтнүүд маань юу хэлэх вэ? Бидний ярилцах цаг дуусахад өгч байгаа учраас бас энэ бизнес эрхлэгчдэд зориулсан бас нэг тийм зөвлөгөө санаа оноо байвал зүгээр. Яг зөв энэ entrepreneurship соёл бүрдсэн тэр газраа л очих юм шиг байна. Бизнес өөрөө өнөөдөр ингээ харахад ялгаанууд нь юу вэ гэхээр тэр хүмүүсийн хоорондын жоохон хэлний зөрөө байна буюу тэр хүмүүсийн ойлголтын зөрөө байгаад байгаа. Бизнесийг яаж хийх вэ гэдэг дээр хүртэл зөрөөнүүд байгаад байгаа гэсэн. Тэгэхээр яг энэ нэг юм зөв соёлтой газраа очих юм бол зөв сүрээ тавилж гэсэн үг тийм. Тэгээд цаашаа явах юм бол тэр газар чи юу байгаа гэхээр тэнд менторууд нь байгаа, хамтрагчид нь байгаа, тэнд хөрөнгө оруулагчид нь байгаа. Тэгээд яг тэр зөв газрыг л олж ич өсөөл гэж үзэж байна. За. Маа зүгээс ямар ч стартап компаниуд бол бид нар өөрсдөө урт хугацаанд яг энэ төслөө бол хэрэгжүүлээ явна. Хөрөнгө оруулагч нарыг уулзуулж стартапуудаа дэмжин ажиллах зорилготой байгаа. Тэгээд стартап компаниуд дээр эхний ээлжинд санхүүжилтээр дэмжин цаашлаад өөрсдийн зөвлөгөө тусалцаагаа үзүүлэх зорилготой байгаа. Яг л манай компани өөрсдөө санхүүгийн зөвлөгөө үйлчилгээний чиглэлээр бас ажилтдаг. Тэр талаараа бид нар өөрсдийнхээ мэдлэгийн хүрээнд бол тийм компаниудаа улам цааш нь дэмжиж бусад хөрөнгө оруулагч нартай уулзуулж, зуучилж, хөрөнгө оруулалтын багц бүрдүүлж, стартап компаниудыг ингээд цуглуулж, дундаас нь бид нэр хөрөнгө оруулагч танилцуулах, тэгээд хөргөх. Тэгэхээр ерөөсөө яг энэ GSB-ийн хувьд нь ихний алхам л гэсэн үг. Тэгэхээр энэний дараа чи алхам зөндөө гоё зүйлүүд байгаа. Тэгээд шинээр гарч ирж байгаа стартапуудаа одоо өөрөлдөд энэ шиг юм том боломжлоор одоо зөндөө гарч ирэх баг. Гэхдээ анхны одоо үнэхээр гоё боломж нь энэ байна. Тэгээ энийг алдахгүй таад маань ороороо тэгээ энэ дээр хөрөнгө оруулалт авахаасаа гадна зөндөө олон боломжуудыг санал болгож байгаа болохоор энэ бол ерөөсөө алдаж болохгүй боломж гэсэн. Цаашдаа чинь жил болгон уламжлал болгон зохион байгуулалт гэсэн жил болох уу одоо жилдээ хэд удаа юм уу? Бид нар одоо юм л анхны төсөл учраас бид нар энэ удаагийн арга хэмжээгээр 50 компаниуд цуглуулчаад дараагийн компани дахиад нөгөө 50-нд орж ирэхгүй бол шинэ компани дахиад 50 компани орж ирвэл болно тийм. Тэрийг бол мэдээж бол бид нар өөрсдөө тэр үедээ хөрөнгө оруулалт шаардлагатай компаниуд маань дээр ирээд хүсэлтэд байхад бид нар бол мэдээж
арга хэмжээ зохион байгуулалт эсвэл хөрөнгө оруулагч нээлттэй байх гэдэг тийм боломжууд нээлттэй. Хамгийн гол нь стартапуудын маань яг одоо энэ идэвхтэй байхын хамтлага ер нь бас хэр дутагддаг юм. Хэр байд юм болоо гэж бодож байна. За зөв газар очих шаардлагатай гэдэг нь үнэхээр чухал. Харин өөрөөсөө харин одоо юу гэдэг бид нар одоо яг зайлшгүй ийм газараар дамжиж боожчээж бид ингээд нэг зах зээл төлөө оруулах юм байна. Нэг зөв суурэ тавих юм байна гэдэг энэ чиглэлээ сайн ойлгож ухамсарласан байдлыг бас л ялгаа авахгүй л хөгжиж. Гэтэ ер нь бол нэг үе ярих юм бол шалгаар болсон. Манай тэр жишээ нь одоо манай одоо үйл ажиллагаа авалтыг M-Space, Core-Space энэ бол дандаа IT сүртэй компаниуд байгаа. Тэгээд таны саний хэлдгээр заримыг байгуулгын хүмүүс болохоор яг нэг өөрсдөө код хүмүүс байдаг. Тэрийг маань яг л уртх ажиллаа хийгээ суугаад зарим тохиолдол байдаг. Тэгээд тэр байдал маань ингээл улам л одоо өөрчлөгдөж байгаа гэсэн. Тэгээд одоо улам л одоо нөгөө